hello, hello, people. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Яа, энэ удаагийн бичлэг болохоор яг хийсний дараа судааны намайг алах байх. Тэгээд намайг ийм бичлэг хийж байгааг мэдэхгүй байгаа. Маань мэдэн. Гэхдээ энэ удаагийн бичлэг маш сонирхолтой байх болно гэдэгт итгэлтэй байна. Танай YouTuber Жинэ Ана болон Битоорийн одоо хүүхдийн бага насны дурсамжийн тухайга та бүхэндээ харуулах зураг хөрөгтэй нь харуулах болно. Тэгээд ер нь бол танаа судааны анаа чи ер нь жоохон багын юм өмнө да зураг уу. Ам бэлэрдэг хүний муудартай. Тэгээд бичлэгээ дуусан дуустал та бүхэн надтай хамт байгаараа тэгээд ер нь бага байхад ямархуу төрлийн хүүхдүүд байсан бол гэдэг одоо нэг юм таамаг байгаа шүү дээ. Одоо жижиг анаа нэг багтаа ийм байсан байна, сувдааны анаа нэг ийм байсан байх гэсэн яг тиймэрхүү бодлоо та бүхэн комент хэсэг дээрээ бичээд тэгээд бичлэгийнхаа дундуур та бүхний бодол зүг байсан байна уугүй байсан байна уу гэдгийг хамтдаа шалгацгаая. Эпи өөдө яах ч. Ингэж мэгцэн жоох шиг. Окей, за, let's go. Гэх юм бол би багтаа штэ. За одоо шууд зураг үзүүлчихье. 3 2 1. Та нар намайг аль нь байсан гэж бодож байна гэхгүй за. Мэдээж ойлгомжтой. Хамгийн мэрэлэг, хамгийн бондгор нь би байгаа. Энэ одоо энэ үед одоо хідэн настай байсан мэдэхгүй байна. Гэтэ ямар ч тач би багтаа бол нэлээ бондгор хөвгт байдаг байсан. Тэгээд бондгороосаас айгүй ичдэг, ичимхий. Тэгээд хүний өөдөөс үх хийж чаддгүй. Бас өөрийнхөө төлөө зогсож чаддгүй тийм байдаг байсан баггүй. Тэгээд баран нэгээс 6 дугаар анги хүртлээ ингээд ийм амар бондгор байсан баг. Яагаад бондгор болсон шалтгаан гэх юм бол эмээ өвгийн хүүхэд, эмээ өвөдөө амар ихэлдэг байсан. Миний хамгийн дуртай амттай сникерс байдаг байсан. Тэгэл нөгөө өвөө эмээ дээр хороолт дээр амт амьдрдаг байж байхдаа нөгөө арийн дэлгүүрээс дандаа нөгөө нэг манай эмээ хүнсний дэлгүүр ажилладаг байсан баггүй. Тэгэл тэр арийнхаа дэлгүүрээс нь очиж дандаа сникерс юм нөгөө нэг юм хятад чав бохмох ингээд байнгын идэх юм ингээд иддэг байсан. Тэгэл мэдээч эмээ өвгийн өгсөн сайхан буянгийн тарга гэж одоо энийг хэлнэ. Окей. Тэгээ манай ах сурдана хоёр ч гэсэн ер нь намайг нөгөө нэг ууралж муурлаа жоохон тоглож моглоо шоколадхаараа хүртэл бүдүүнэ мүдүүнэ гахаа махаа гэдэг байсан байхгүй юу? Тэгсэн чинь одоо очны хувьд гэх юм бол за түрүүний хэлсэнчлэн гахаа гэж очлогддог байсан. А бүдүүн гэж очлогддог байсан. Бүдүүнэ бүдүүнэ гэж амар ядаргаатай зав яг манай ангид бас амар сахилгах хүмүүс үүдэг гэсэн утгатай. Тэгэл бүдүүнэ бүдүүнэ гэж оо май. Окей. Нөгөөх нь болохоор усны үхэр гэдэг байсан намайг хипо гэдэг одоо нөгөө хипокарч хипо гэдэг байсан. Ягаад усны үхэр гэдэг байсан бэ гэсэн чинь нөгөө Мадагаскарын усны үхэр гэдэг чинь нөгөө хим блэ нэр нь Глория илүү тэр тэгээд яагаад би нүүн аягүй хурдтай гүдэг байсан. Тэгээд нүүн манай намайг шогсон ингээд бандныг очоод яах вэ нөгөө нэг үг хэлээрээ хилж алж дийлэхгүй болохоор шууд зодчихдаг байсан аахгүй юу. Тэгээд очоод ингээд араас нь ингээд бүр хөөж гүүж ингээд очиж очиж байгаа тэгээд ингээд цохиж мохоод ингээд амар зодтолтож модтолтдөг байсан. Тэгээд тэрнээс хойш намайг ингээд бүдүүн мөртлөө хурдан гүдэг бусны үг гэж нэрлсэн байгаа. Оо би нүүн нэг жоохон мэрэлэг байсан ганц хоёр юм харуулж. За одоо энэ дээр заяа. Одоо ага бит хоёр байгаа. Энэ араа. Одоо энэ зурган дээр ингээд харах юм бол би одоо энэ хамгийн мэрэлэг нь энд байгаа юм. Тэ бүр ингээд ингэсэн дөрвөлжлэгдсэн манай ахтын зөгсч нэг л юм заагаад байгаа бололтой мэдхгүй. Тэгээд сувданаг та бүхэн харж байгаа. Ни бас Монгол улсынхаа тогийг барьсан байгаа юм зүтэй. Тэгээд манай ах байгаа. Манай ах бүр амар чүрчээсэн дурхаа байсан байгаа. Тэгсэн чинь яасан? Бах бүр амар инээтэй. Одоо яг энийг сонсоод сувданаа гаргалаа. За одоо сувданаг та бүхэндээ харуулъя. За ингээд миний мэрэлэг үеийн зурагтай хамт сувданаа байж байна. За сувданагийн явд дэж тий багада ямар хөвгт байсан бэ гэнгүүт амар хэрсүү. Сувданаа амар инээдтэй байдаг гэсэн. Тэгээд өөригөө дандаа нөвтөө мэдээл дэлхийн мисс болно гэж амар ярьдаг байсан аахгүй сувданаа. Багада ингээд би найзууд майзуудтайгаа ингээд хамт сувданаг дагуулад ингээд тоглож штэ мэдээж нүү дүүгээ авч гар гэдэг байсан. Тэгээд тэгш гарангуй сувданаа уурлахаараа манай найз өдрөө шүсээд айчдаг байсан шүү дээ. No god please no. Түүгээ хайчдаг байсан шүү дээ. Нэг юм авирдаг юм өндөр ингээд одоо тэдний бүгдийн болгосон юм өндөр төмөр тоглоом мэдээс шүү дээ. Ингээд авирж маврал нэг нэг чанд дулаад л ингээд байж маврал гэдэг байсан. Та нар одоо яг тэрийг байгаагүй мэдгүй байна. Гэтэ яг тэгэж тоглож моглоод ингээд өндөр дээр гарч маврал гэж ангууд манай найз ингээд надтай доор юм уу яриад байж ангууд ингээд дээрээс ингээд дээр ингээд авирж гарч
гэд ингээд шүсээ манай найзын дээрээс хайчдаг байсан. Ер нь уурлуулж муурлуулсан тохиолдолд тэгээ найзууд нь ч гэсэн таархан бол өөдөөс нь ингээд дургуу өргөх юм бол өөдөөс нь ингээд бүү гэж нөлөмшдөг байсан. Хин тим юм зааж өгсөн ч төтгөр бүмэ заяа. Гэхдээ ямар тааж нөлөмдөг бүхтэйсэн манай судаана. Тэгээд тэрнээс олж би найзуудтайгаа зөндөө хоорондоо муудалцдаг. Тэгээд дүүгээ өмөрдөг. Сүултээ дүүгээ өөрөө жоохон загиндаг болоод битээ тэгж ингэж гэж нэг тиймэрхүү байдаг байсан. Тэгээд хамгийн инээдтэй явдал гэх юм бол ямар нэг юм гэрт хийгүүд хамт хийдэг байсан. Тэгээд нэг удаа нэг амар үнэтэй зургийн аппарат авахгүй байж байгаа хоёр. Гэсэн чинь тэрийн нөгөө нэг сувдааныг модель болгоно, дэлхийн мисс болгоно, залан солирч авторнаас нөгөө авторынх нь цайжиг ингэж түлхүүртэж, юу түлхүүртэж биш нэг сэрэдэж ингэж онгойлж байгаад тэгээд дотроос нь юу аваад тэр камерыг авч агаад тэгээд камерыг нээж агаад сувдааныг ингэж амар ээж мэжийн унтлагын хувц өмсөж өмсөлж байгаа ингэж мэж амар зургийн ахуйдаг ус ахгүй. Тэгтээ тэр зургийг би одоохондоо олж чадахгүй байна. Хэрвээ мэдээж яг тэрийг харах юм бол яг намайг арай арай таада таних юм ааш ингэж баах. За тэгээд яг дээд цаашаага юу болсон бэ гэсэн чинь бит хоёр камерыг асааж чадахгүй. Тэгээ нөгөө наашин таашин дарж унтрааж агаад нөгөө юуг нь гацаагаад нөгөө юу гэдэлээ дурангын гацаагаад тэр нөгөө дурангын буцааж гаргаж ирэх зор нэрийдлэр нөгөө сэрэгэр очиж нөгөө камерыг нь хөшөөд тэгээ бүр нөгөөтг нь эвдрээд тэгээ бүгдэнгэн дэгэж хурааж ингэж буцаагаад юунд хийж агаад бит хоёр бүр нилэн хөшсөн. Ээж аваа ирэнгүүт нь хоёулаа алуулсан байдгийн. Тим нэг амир бас түүх байна. Өмнө нь ингээд миний багцуу уфтсан гэж сувдаан руу очдог гэсэн бол одоо сувдаанагийн багцуу уфтсан над руу очдог болсон. Тэгэл нэг ганц хоёр ингээд спонсоршипээс юм уу мэрэнгүүт өө мэ та энийг авин надаа багтсан гэл тэгэл би нөө шинэ уфтс гэл тиймэрхүү байна. Тэгээд дүүнрийг ерөөсөө надаас ингээд том болохыг ерөөсөө төсөөлж хүн бэлээ. Уусаа болдгийн байна. Яагаад ч ихчлэн дандаа жижигэн дүүнэр нь том байдгийг мэдгүй байна. Одоо бодлоо амьдралын их зам юм бололтой. За тэгээ өнөөдрийн бичлэг нэг иймэрхүү байна. Тэгээ та бүхний хамгийн ихэнд бичлэгнийх хамгийн ихэнд бичсэн тэр комменттэй чинь яг бит хоёрын зан характер таарсан байна уу? Тэрийгэ бичцгээгээрээ магадгүй зарим хүмүүс сувдааныг амар даарах нь намайг амар юм галзуу байсан биш магадгүй гэж бодож байгаа. Гэтэ бит хоёроо эсэргээрээсэн би айгүй мэрэлгээсээ ичтэй өөрийнхөө төлөө ингээд юм дуугарч чаддгүй төрлийн хүүхэд байсан. Тэгээ дээд цаашаа амьдрал ярих юм бол үгүйс амар их юм болон заяо. Хэрэв бас тэрийг та бүхэн сонсох юм бол дараагийн бичлэгтээ тэрийг оруулж өгч болж ийн яг өөрийнхөө яг яаж турсан түүх, яаж өөдрөг болсон, яаж өөртөө ихтэлтэй болсон гэсэн тэр гоё түүхүүдийг бас ярьж өгч болж ийн. Тэгэх юм бол та бүхэн бас тэрийг коммент хэсэг дээрээ бичцгээгээрэй. DJ Special YouTube channel дээрээ лайк дараа subscribe дараа хатгим ухаараа. Тэгээ дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Баярлалаа. Thank you.